20 дугаар зууныг атомын зуун гэдэг анх зэвсэг бүтээсэн боловч 20 дугаар зууны 2 дугаар хагасаас цөмийн эрчим хүчийг энхэн зорилгод ашиглах болсноор дэлхий дахин эрчим хүчний цоошин хүчрхэг их усүртэй болж өсрөнгүй хөгжлийн эрен эхэлсэн билээ. Империализм гэдэг нэг аюултай юм. Атомын бомбыг эсэргүүцдэг ойлгодог юм бичдэг байсныг аймаар бид нарыг алах гэж юм л гэж боддог байсан. Алтай нийгэм хүүхэд штэ. Энэ одоо ураны өдөр үү те? Энэ ураны өдөр. Энийг ингээд долоогод үзэл зүгээр үү? Мөдөхгүй юу энэ яваад гэж. Тэ одоо энэ бол тоосроо болсон дээ. За нэг ийм эрчим хүчний төвх үед нэгийг нүүр явуул хойд санаагаас. Айдсан дээр мөн их тоглож байна. Айдсаасаа цөмөрөө уснаг салмаар байна. Та ч юм бол одоо олон жил геологч мэргэжилтэй би олон жил одоо энэ геологи уулуурхаа алданд бүх насаараа зүтгэсэн хүн шүү дээ тий. Та энэ ураны түүхийг ураны салбар Монгол улсад одоо энэ жоохон давчхан танилцуулахгүй. Ер нь одоо манайх энэ ямар түүхтэй юм? Яаж явсан? Монгол улсад ураны судалгаа хийх чиглэлийг бол 1970 оны үед Зүйл холбоот улсын Пири Аргунс гэдэг үйлдвэрийн нөөц нэлийн хомигдох шинтэй болонгууд Монгол улсын нутаг дээр энэ Пири Аргунсгийн ураны орттой адилхан юм ураны одоо бүтцүүд байна гэж зөвлөлтийн эрдэмтэд үзээд тэгэхээр 1970 онд Монгол улс Зүйл холбоот улсын хооронд тусгай судалгаа хийх тийм нууц гэрээ байгуулаад Цөмийн шинжилгээний лабораториуд ажиллаж ирсэн улсууд одоо ер нь гараал явах зөндөө тааралдана. Дубнаа зөндөө байсан. Хүсвэл одоо цөмийн зэвсэг хийгээл явахаар. Одоо хамгийн гол нь тэгж бэлтгэсэн байлээ шүү дээ. Яг цөмийн зэвсэг хийхээр. За тэгээд энэ концепцэд бол 1990-ад оны сүүл 2000-ад он гэхэд Улаанбаатарт бол атомын цахилгаан станц барина. Энэ үндэ зориулт мэрэгжилтэн бэлтгэнэ гэж бичсэн байгаа. Та нөхөд бол тэрийг сонирхол тэр ямар нэгэн нууц юм биш тэр бол байж л байгаа тийм. Монгол улсын нутаг дээр яг одоо бүр тийм мэрэгжилсэн судалгаа хийж гисэн шүү дээ. Тэр ажлын үр дүндэл бол Дорнот Монгол одоо бид нар Мардай гэж ярьдаг бүсэд Мардай гол Муран булаг Нэмэрийн орд Дорнотын орд гэж 5 ордыг илрүүлж бас хажууд нь зөндөө олон ирээдүйдийн цэгүүдийг илрүүлсэн шүү дээ. Тэгээ явандаа бол 1987-8 оны үед дундгойд хараад хайрхан гэсэн ордуудыг илрүүлсэн байгаа шүү дээ. Ардчилсан хувьсгалын өрнөл үед шинэ улс төрийн хүчин эдийн засгийн тусгаар байдлыг хадгалахад туйлын чухал гэж үзэн 3 ордын талаар ярьж байлаа. Энэ нь Эрдэнэтийн Зэсийн орд, Асхтын Мөнгөний орд, Мардайн ураны орд байсан юм а. 1988 оноос Мардайн орд дээр олборлтыг Оросод эхэлсэн. Тэрхтээ байж дээ энэ штэ байгальд бол үнэхээр бас яг нүүрс яаж байгаа юм шиг газрыг бол ингээд бүр онгоц сэнтэлж ирсэн тийм. Байгальд бол одоо нэлээд одоо тийм хор холбогдолтой гэдэг юм уу нэлээд одоо байгалийн сүйтгэж байгаа. Төрхийг одоо алдагдуулах тийм одоо ажил л да. Яг бус ажил мултмал байдаг. Тэгээ тэрийг бус нөхөн хэрэгж болох л да. Энэ одоо Дорнотын бүлэг орд гэж байгаа энэ 3 булаг Мардай нэмэр Дорнотын 4 ордын чинь нөөцийн бараг тал илүү хувь нь 7 дугаар өдрийн биед дээр байгаа. Одоо энэ өдрийн биед одоо яг энэ 400 м-ийн гүнд байгаа. Энд 400 м чинь магмагийн том одоо өндөр. Тэгээ энэ нэг олборлоход өрөөсөө одоо энэ хоёр аман энэ байна л да. Тийм байна. Ойролцоогоор 70 м. Хоорондоо 70 м зайтаагаар хийсэн доош 460 м гүнтэй. Энэ чинь олборлол одоо энэ дээр чинь ураны эслэг гаргаж авч байгаа шүү дээ. Одоо энэний кэрэн дээр ингээд суугаал ингээд нүдээр ингээд хараа бичгэлэл хийгээл ингээд зургийн зураал ингээд эндээ дооцоо метр зүгээл ажиллаад. Тэгэхээр сар болгон би мэрэгжлийн хяналтын цацрагийн хяналттай газар өгдөг байхгүй. Тэгэхээр сарын дараа надад мэдээ өгдөхгүй. Та энэ цацрагийн хяналтын аюултай төвшин аваагүй байна. Ажиллаж болно гэх. Хэрэв авцсан бол та одоо цацрагийн доогтоос одоо энэ цацрал болох хэрэгтэй гэж мэдээ өгдөхгүй. Би надад 3 жил ажиллахаар тийм ерөөс гарч байгаагүй. За энэ олборлтыг эхлэхийн өмнө Мардан тусгамыг байгуулж Зүйл холбоот улс Дорнод аймаг дахь Мардан ордоос уран олборлохын тулд тохилог жижиг хот байгуулсан юм. Хотод 8-аас 12 мянган хүн амьдардаг байсан ба тун тохилог тусгай хангамжтай газрын зурагт тэмдэглээгүй монголчуудад хаалттай зөвхөн мэрэгжлийн болон өндөр албан тушаалтан орох хэрэгтэй байлаа. Чухам үүнээс өнөө хүртэл адал явдлаар баяжиж хөгжсөр байдаг Мардан талаарх домог ярианууд үүсжээ. За эдгээр бол ерөнхийдөө олон улсын цөмийн энерги агентлагад мэдээлснээр бол Оросууд нэг 500 тонн ураныг Дорнотын ордоос олборлсон гэсэн мэдээ байгаа. Бас нэг 100 гаруй мянган тонн ядуу хөдөлгөөтэй ураныг бол Мардай дээр одоо овоолоод 6 овоол орхисон байгаа.
Тэр оолго бол уран нэг л газрын гадаргуу дээрээ Одоо байж л байгаа. тэгээ засаргаа ялгаргуулаад тэгэл байж л байгаа. Одоо ингээл ярих юм. 3 толгойтой үхэр гардаг, 8 хөлтэй ишиг гардаг гэл тиймэрхүү юм ер нь тэр болж ирсэн. Тэр одоо урааныг шууд ил аргаар холборлоод хөдрийг начиж ирсэн байх. Одоо тэр үед одоо Дашвал сумын дарга Френлдэ гэдэг нэг мундаг хашир хүн байсан. Хөдөө аж ахуйн удирдах газрын дарга одоо дорд самбуугээд тэгэхэд мал одоо зуулуулаач гэдэг юм уу? Одоо 2-3 толгойтой мал гарлаач гэдэг юм уу? Тийм юм ерөөсө дуулж байгааг л. Хэрвээ хортой байсан бол яах гэдэр Оросууд айл болгон хажуу талдаа хөлөм тавьчихсан. Тэгээд ногоогоо тарьчихсан. Тэрнийг өөрснөө идээд гадна дотны зочдыгоо одоо дайлаад сууж явах. Тэр тутмаасаа нөгөө Орос чинь Мартай энэ хавийн хөрс бол маш сайн хөрс, маш хурдан ургадаг. Та нар одоо малчтайгаа ногоо цагаа одоо тарихад сургаач ингэж одоо амттай байгаа бидтэй гэдэг. Тэгээд бид хоёр амттай байна, сайхан байна, энэ чи одоо үлгэр жишээ авах юм байна гэж тэгэлцэж ирсэн. Тэр урааны урхачийг хортой юм гинлээ. Тэгээд цаазлах ялтай хүнийг тэр уурхайд нь ажилуулад үхэхээр нь тэндэн дарчдаг том цэргийн анги байсан гинлээ энэ гэсэн цуурхал одоо хүртэл яваад байгаа байхгүй юу? Гэхдээ Мартай бол ерөөсө одоо тайм хот. Тэнд гаднаас нөлөөлөх юм байхгүй. Уран дээр ажиллаж исэн тэр Орос нөхдөөс би бүр зориуд очиж асуусан. Доронтын урааны орд манай Периаргунсгийн урааны орд дээр бол хүн хордоод байх хэмжээний тийм хүдэр байхгүй учраас тэгж хоригдлуудыг тэгээ ажиллуу тэр нь өгтөг хатдаг гэдэг бол тэрэн шиг тийм цуу яриа байхгүй л гэж би надад хэлж ирсэн. Тэр Эрдэнэ сатын дэлгүүр оршоогоор ард түмэн орж үйлчлүүлэхэд нээлттэй байсан уу? Эрдэцгээд ундаа хийсэн. Ундаа би тэр ундаанаас ууссан. Тэрнээс хойш олон жил зүгээр байгаа. Би ам цангацаа явж байгаа уусан. Амны цангайг сайн тайлж ирсэн. Ураантай ундаа бол одоо лавал шар их сайн тайлдаг юм байлээ. Тэр урд өдрнүүд одоо дорнодод яруу найрагчдтайгаа нийлж тэнд нэг айлд орсон. Тэр жоохон хүүхэдтэй байсан. Тэр хүүхэд нэг толгойтой байсан. Хоёр нэгтэй зөв зүгээр байсан. Зүгээр байсан. Айл байсан. Тэгээ явсан. Мартайгийн урд руу одоо манай өөрийн сумынхаа зөв хойд талд өвлжөө нь бол маш их ойрхон нутгалдаг. 2001 онд ирээд л одоо мэддэх юм байхгүй л энэ да. Би энэ ч одоо ирээд л нутаглаад одоо бас нэг хэдэн жил болж байгаа. Одоо болтол. Тэгэл тэр тийм дахиад дутуу гарсан нэг өвчин зовлон хүрсэн урааны тийм ургуулын юм юу да мэддэх юм байгаагүй дээ. Одоо мэддэгдэл миний мал хундарт мэддэгдээд ингэж сайхан бойцохгүй байх хэвээр юм да. Тэгээ сүүл би бас явах үед нь одоо усуудтай уулзаад ярианы дэлгэм сонсч байсан. Тэр нөхөө яасан гэсэн чинь усаар бүргээ тэгээ битүүмжлээд консервац хийсэн гэж. Хэрв монголчууд өөрсдөө сүтгэж гээгүй бол дорнод хязгаарт авсаархан хөгжингүй суурин нэгээр нэмэгдэх байж. Харин дутуу ашигласан урааны ордыг Канадууд сэргээх гэж оролдсон байна. Хожим ерөнхий сайд Баяр Атрын 3 дугаар аянаа эхлүүлэхийн тулд орд эзэмших эрхийг Оросуудад буцаан өгснөөр олон улсын маргаан болж өнөөг хүртэл ашиглалтгүй байна. 1010 онд тусгаар тогтносноос эхлэл нэг том зорилго тавьсан юм аа. Тэр нь өрөндийн жишгээр хөгжиж нэг тийм улс шиг улс болно. Ингээхийн тулд бид үйлдвэржих ёстой гэж юм. Тийм үү? Тэгээ үйлдвэржихийн тулд одоо тэр нь эрчим хүч хэрэгтэй, тийм үү? Цаашдаа нүүрснээсээ татгалзах экслим яриад байгаа шүү дээ дэлхийд дахир нь. Тэгээ бид нар одоо яг мэдээж одоо бол нүүрс Монголын эдийн засгт одоо гол нөлөө үзүүлж байгаа зүйл. Тэгээ цаашдаа яах 30 40 жилийн дараа 50 жилийн дараа бид нар яах вэ? Дэлхийн хөгжлийн чиг хандлагыг бас анзаарч тэрэнд зохицож өөрийгөө төлөвлөж тэрэнд нь одоо нийцэж явсан улс л тэр одоо хөгжиж чадна гэж би бодож байна л да миний бодлоор бол. Тэрийг ч одоо ухтаж хараад гэх юм уу манайхан ч одоо захим засаглалч гэдэг юм ингээл ярьж байна л да. Тэрэн шиг энэ дэлхийн хөгжлийн чиг хандлагын нэг том одоо салбар нь бол энэ эрчим хүчний салбар ба шүү дээ. Эрчим хүчний найдвартай хүүсвэрийн одоо нэг бол цөмийн эрчим хүч байна гэж үзнэ. Одоо цагуурын өөрчлөлт гэж яриад байгаа шүү дээ. Дэлхийн дулаар л энэ гэж яриад байгаа. Агаарт хөлөмжийн ихийг багасгахад олон улсын гэрээ хэлээр нэгдсэн учраас тэгээд 2030 оноос нүүрстүүлэх асуудал ер нь хомигдсон. Тэгэхээр одоо нас ахвал энэ цөмийн эрчим хүч бол Монголд хамгийн ирээдүйтэй салбаруудын нэг гэж бодож явдаг юм. Найр садланы эрчим хүч бол байна. Гол нөлөө үзүүлж чадна. Гэхдээ дангаараа бол бас болцоо их муутай. Яг гэвэл энэ чинь докторгүй салхитныхаа аясаар эрчим хүчийн үйлдвэрлэн өдөр нь нар байхгүй бол одоо шөнө бол тэр чинь зогсчихж байгаа. Тэгээ өдөр нь бас янз бүрийн цаг агаарын одоо бүрхэг байх юм бол багасаа явчихж байт юм. Ингээд энэ чинь бол доктортой биш эрчим хүч. Эрсдэлтэй гэсэн бас. Доктортой
үйлдвэрлэгч бас хавсарч ээж бий болох хэрэгтэй болчиход байгаа байхгүй юу? Тэр нь одоо нүүрс биш гэх юм бол одоо цөмөл болж таарж байгаа. Монгол улс өнөөдрийг хүртэл эрчим хүчний хомсдолтой, эрчим хүч импортлогч орн хിവэрэ байна. Энэ бол бид хөгжил дэвшлээс хоцорч буйн нэг гол шалтгаан юм. 1 кг ураанаас гарах эрчим хүчний хэмжээ нүүрстэй харьцуулахад хэд гэлээ? За одоо ер нь бол 1 кг цэвэр ураанаас одоо гаргаж авах эрчим хүчний одоо хэмжээ бол 1 сая килограмм тийм үү? Нүүрсээс гаргаж авах энерги 1 кг цэвэр ураанаас гаргаж авах энергитэй ер нь ойролцоо байна. Өөрөөр хэлбэл нүүрснээс бараг сая дахин илүү өндөр өгөөчтэй юм. Цөмийн эрчим хүчний энэ байгальд нөлөөлөх та ялангуяа дэлхийн дулаалд нөлөөлөх нөлөө бол абсолют одоо 0 гэж бас тэг байхгүй. Цөмийн одоо эрчим хүч технологи гайхамшигыг одоо та зүгээр товчоор юу хэлэх вэ? Өнөөдөр уран гэдэг чинь одоо манай 3 4 дугаар цахилгаан станц шиг ийм асар том барилга, олон зуун ажилчинтай ийм том олон га талбай ажилласан ийм том барилга байгууламж биш шүү дээ. Орчин үеийн одоо атомын реактор гэдэг юм уу, Улаанбаатар шиг ийм жижиг хотыг бараг хөдөлгөөнд нэг портер машин дээр ачаа явуулцдаг. Нэг 3 4 5 хүн ажиллаулцдаг. Тийм л цахилгаан станц гарч ирж байгаа байхгүй юу? Хэний ч нуусан юмыг ханны цаанаас олж харддаг болчиход байна. Энэ цөмийн технологи гайхамшиг болно шүү дээ. Жишээлбэл оюу толгой, эрдэнэс 5 толгой, эрдэнэт хийдийн уурхаануудаас хэр хэмжээний алтс зис гарч ийна гэдгийг бол цөмийн технологиудаас суурилсан тоног төхөөрөмжөөр тодорхойлж Монгол улсын одоо сан хөмрөгт хэдэн төгрөг орох вэ гэдгийг энэ тоног төхөөрөмжөөр тодорхойлж гайлын лаборатори, оюу толгой өөрийн лаборатори, манай геологийн лаборатори нэгс тодорхойлж байгаа байхгүй. Тэгэхээр энэ технологиг шууд ашиглах хэрэгтэй. Дасах гэж 10 жил, дараа нь суралцах гэж 20 жил ингэсээр хэтэл чи нөгөө хөгжлийн хордог гэдэг маань 21-р зуунд жирлээд өгнө шүү дээ. Энийг яг бид ойлгохгүй байна уу гэж. Хэрв хөгжил дэвшлийг амдан гүйцэе гэвэл бид цөмийн эрчим хүч рүү зөрөгтэй алхах хэрэгтэй. Эрчим хүчний гачаал хараат байдлаас гарах боломж бол энэ юм а. Уран бол зэвсэг биш, түлш гэдгийг ойлгочихвол тэр тусмаа тун ховор бөгөөд үнэтэй. Манай эдийн засагт асар их ашиг авчрах ерийн бүтээгдэхүүн гэдгийг нийтээр ойлговол асуудалгүй юм. Фукусима та Японы. Тэрнийг улсууд их аюултай жишээ болгож ярьж явлаа. Би бол хамгийн аюулгүй жишээ бол тэр боллоо. За тэр бол цөмийн аваар гэхээсээ илүү зүгээр байгалийн гамшиг байсан л да. Тэн дээр бол тэр нэлээд эртний анхны 1-р үеийн реактор 50 хэдэн онд байгуулсан реактор одоо зогс хугацаанд болцсон зүгээр одоо хэвээ ажиллаж байсан учраас байлгаж ясны одоо тэр бусад хамгаалтын систем одоо тэр ус зайлуулдаг тэр системд нь одоо гол нь эвдрэл гарсан юм шиг байна. Энэ бол Монгол ухаанаар хандах юм бол ерөөсөө хоёр шалангийг хооронд нь холбол скотчдоход тэгэл усгөөч шүү дээ. Хүйдүүс гүйлэх юм байгаа юм л. Тэгж болох юм дээр тэр нөгөө хөдөлмөрийн сахилга гэдэг нь хэтэрхээрээ бас бүх юмыг ясоор нь хийх гэж. Тийм бүх юмыг намаар нь хийх гээд тойхоогоос албаас зөвшөөрлөө авах гээд тэг хөдөлмөрийн сахилга хотын асуудал юм байна. Монгол ухаанаар бол ерөөсөө тэр Фукушима хизээш ослог гарахааргүй. Өөрөөр технологиос болоогүй байхгүй юу тийм. Тэнд бол бас аваар гарсан. Яг нэг хүн осолдож нас орсон гэдэг мэдээлдэг шүү дээ тийм ээ. Тэгээд тэрнээс хойш олон нөгөө цацрагийн хэмжилтүүд явуулаад л одоо психологийн шок болцсон л доо. Одоо цацрагт маш олон хүн хорцсон гэж үздэг. Тэгтэл ослын талаар бол нэгдсэн үндэсний байгууллагын дүгнэлт гарсан олон улсын атомын энерги агентлаг МАГАТЭ-ийн дүгнэлт гарсан, Японы засгийн газрын дүгнэлт гарсан байгаа. Тэн дээр бол миний одоо тэр дүгнэлтүүд байгаа харж яснаар бол яг үнэхээр цацрагаар бол 2-3 хүн хорцсон. Бусд нь бол цунами болон бусад одоо хүмүүс амь өргөцсөн гэж би тайлан дээр байгаа. Та энэ талаар бас өөрийнхөө бас юу хэлэхгүй одоо тайлбар бодлоо үзэл бодлоо хэрэггүй. Фукушимагийн атомын цахилгаан станцын реактор хүчтэй газар хөдлөлт болох юм бол автоматар зогсохоор зохицуулагдсан байдаг. 2011 оны 3 дугаар сарын 11-нд Фукушимад байгалийн гамшиг томоохон осол болсон. Олон улсын эрдэмтэд 2 хүн нас барсан гэдэг дүгнэлт гаргасан. Тэр 2 хүн бол эргүүлд гарч байгаад цунамид автсан. Хэдийгээр энэ 2 хүнийг Фукушимагийн атомын станцаас алдагдсан цацрагт хордсон гэж цуурхах хүмүүс байдаг ч тийм зүйл болоогүй. Тодорхой хэлбэл хорт цацрагаас болж хүн нас барсан тохиолдол байхгүй. Газар хөдлснөөс 40 минутын дараа цунами орж ирсэн.
станцын электрон эд ангиуд болон дизель хөдөлгөөрүүд усан давтаж үйл ажиллагаа нь бүрэн зогссон юм. Өөрөөр хэлбэл цахилгаан өгч чадахгүй болсон гэсэн үг. Фукушимад 4 реактор байгаа. 1960-аас 1980 онд ашиглаж эхэлсэн 40 жил ашиглана гэж анх ярьж байсан юм. Цунами болсон жил нь яг 40 дэх жил нь байсан. Гэвч үргэлжилүүлэн ажиллаулна гэж тухайн үедээ яригдж байсан болохоор станцыг зогсоох шийдвэр бол гараагүй юм. Японоос бол одоо цөмийн эрчим хүчний орн. Дэлхийн 2 дугаар дайны дараахан удаагүй цөмийн эрчим хүчийг одоо ашиглаж гисэн. Ер нь энэ талаар одоо олон нийтийн эсэргүүцэл энэ төр байв уу гэдэг талаар бас бид сонирх гэсэн. Японы цөмийн эрчим хүчний хөгжлийн талаар ярихад хэд хэдэн урьдчилан нөхцөлийг дурдхан зүйтэй байдаг. 1945 онд Хирошима, Нагасаки дэлбэрсэн атомын бөмбөг түүний хор нөлөөллийн асуудал дурддагддаг. 1954 онд Америкийн Маршаллын арлын орчим загасжилж байсан загасчид цацраганд хордож Японд ирээд өөд болсон хэрэгж гарсан. Гэвч Япон улс атомыг энхийн зорилгоор ашиглахаас хойш суугаагүй юм. Дайны дараах эдийн засгийн сэргээн босголтод атомын цахилгаан станц маш чухал гэдгийг ойлгосон Японы засгийн газар 1954 оноос атомын цахилгаан станцыг хөгжүүлэх талаар төлхөө ажиллаж 1963 онд туршилтын жижиг реактортай болсон юм а. Түүнийг Америкаас оруулж ирж байлаа. Дараа нь Англиас мөн л туршилтын реакторыг оруулж ирсэн. 1970 оны Осакагийн шинжлэх ухааны дэлхийн экспог зохион байгуулахдаа атомын цахилгаан станцаас цахилгаанаар хангаж олон нийтийн сонирхлыг татаж эхэлсэн юм. Хэдийгээр эсэргүүцэгчд олон байсан ч бид цөмийн эрчим хүчийг ашиглах тал дээр амжилт олсон. Японы засгийн газар, эдийн засгийн хороо, шинжлэх ухааны салбар гэх мэт бүхий л талууд дэмжсэний үндсэн дээр эдийн засгийг босгох чухал тулгуур нь атомын цахилгаан станц юм а гэдэг санаанд нэгдсэн тул үйл ажиллагаагаа эхлүүлсэн юм. Танд баярлалаа. Биднийг бас ингээд урилгыг хүлээж авч оролцсон чинь сэтгэлээсээ баярлалаа. Танд тэгээд бас эрүүл их уртутаа наслахыг хүсье. Өнөөгийн байдлаар дэлхийн 30 улсад 442 атомын реактор ажиллаж байна. Цаашид 435 реактор нэмж барихаар төлөвлөжээ. Энэ бол эрчим хүчний их үүсвэр. Харин уран бол яг нүүрстэй адил эрчим хүчний түүхийд юм. Нөгөө P5 гэдэг рүү яриад шүү дээ. Нэгдсэн улсын байгууллагын аюулгүй зөвлөлийн байнгын 5 гишүүн болоод одоо энэ 5 чин болоод цөмийн зэрэгтэй 5 гүрэн байж байгаа шүү дээ. Тэн дотор Францын технологи бол өнөөдөр бол гойд цөмийн технологи Орос байна, Франц байна. Ялгаа байхгүй л дээ. Тэгэхээр бол энэ биетэй баттай юмыг л бид шүүрээд авах ёстой болцоод байна л да энэ цаг үед. Одоо чинь дэлхий дээр нэг 443 цөмийн реактор ажиллаж байна. Гэтэл одоо дахиад ойрын үед бол 480-ыг барихаар юм төлөвлөгдөөд 50-60 нь бол баригдаад явж байна тийм ээ. Эхэлсэн байна. Тэгэхээр эн чинь бол маш эрчимтэй, бүр түрүүчийнхаа байснаас илүү эрчимтэй цөмийн эрчим хүч рүү бол өндөрлөгт орж байна гэж харагдаж байна л да. Энийн цаашаа ураны салбар руу том хөрөнгө оруулалт руу тийм ээ. Эрдэс баялаг руу орох нь бол зүйтэй гэж би боддог. Айд зүхтаач хойсон суух биш. Бид залуучуудаа өнгөрсөн 50 гаруй жил бэлдсэн, одоо ч гэсэн бодлогоор бэлдэж байгаа. Энэ хүмүүсээ сайн бэлдэж чадах юм бол бид дэлхийн нийтдээ ядаж тэргүүлж чадахгүй болоход бид хоцрохгүй байх боломж бид нарт байна. Тэ. 3 дахь хөрш орнуудын хөрөнгө оруулалт болоод бизнесийн сонирхол руу цэгэн цохилтоор цохилтогддог. Энд нэргэний хөдөлгөөнүүд болоод орон нутгийн бус хөдөлгөөнүүд цөмөөрөө татагтаад орчихсон. Энэ байдал маань бол Монгол улсын хөгжил дэвшлийг л алж ийн л гэсэн үг л дээ. Үндсэндээ бол энэ хүн амын чинь 3-1 байнга ядуу байж байна. Монгол улсын эдийн засаг сангүй байна. Байнга өртөө байна. Мөнгөний гачаалд орж байна. Тэг нийгмийн халамжийн бодлого нь хэтэрсэн байна. Популизм нь хэтэрсэн байна. Тэг энэ бүхний чинь залруулах юм бол энэ 3 дахь хөршийн хөрөнгө оруулалт баймаар юм байна. Монгол улс ураны 192.2 мянган тонн баталгаажсан нөөцтэй бөгөөд одоогоор 13 ордыг бүртгээд байна. Дэлхийд ураны нөөцөөр 10 дугаарт ордог. Монголчууд Францтай хамтран хамгийн сүүлийн үеийн технологиор боловсруулсан уран олборлож байна. Бид Дорногов аймгийн Улаанбаатар сумын Зөөвчөв Дулаан уулын ордыг түшиглэн Монгол Францын хамтарсан Бадрах энержи компани байгуулсан уран олборлох үйлдвэрт очлоо. Тэр одоо ураныг олборлож байгаа хамгийн сүүлийн технологи гадуудар уус олборлох гэж байна шүү дээ. Энэ бол одоо дэлхийн хамгийн сүүлийн одоо байгаль дээлтэй одоо эко гэж ярьдаг юм да тийм технологи шүү дээ.
За газар дээр уусхан олборлохын арга бол тийм нэг 50 жилийн өмнөөс ихтэй л те. Энийг бол Америкийн нэгдсэн улсууд маш өргөн дэлгэрж эхэлсэн. Одоо тэгээд энэ барууны орнууд ерөнхийдөө маш өргөн ашиглаж байгаа. Жишээлбэл одоо Монгол хөрөнгө оруулсан Францын дээр Орано групп шиг одоо Казахстанд 6-7 ордыг яг энэ аргаар олборлж байгаа шүү дээ. Тэгээд тэнд бол одоо ураны олборлолтын хэмжээгээр бол Казахстан чинь одоо дэлхийд тэргүү жил 15-аас 18 мянган тонн уран олборлж байгаа. Ураны үйлдвэргээд инхээр нэг том уурхай санаанд ордог шүү дээ тий. Ерөөсөө л энэ байгаа ийм хэмжээл энэ. Маш жижиг. Хоёрдугаар өөрөө одоо смарт гэдэгтэй адилхан ухаалаг л багхгүй юу. Нэг онцлог дандаа дорн говь гэдгийг ажиллаж байгаа шүү дээ. Өөрөө бид өөрсдөө энэ өөрөө төр өөрөө хийдэг, улсын хийдэг. Одоо Францтай бид нар яриад байгаа Францын төрийн өмчт компани Орано байхгүй юу. Тэгэхээр бид нар нөгөө янз бүрийн буух өдөртөө буцаа ихтэй гэдэгтэй адилхан бид нар Францын төртэй танилцдаг гэсэн үг. Хин нэгэн хувь итгээд юм уу хин нэг юм байхгүй. За бид Дорногов аймгийн Улаанбаатар сумын нутагт орших Зөвчөв ураны орд дээр ирээд байна. Үйлдвэрийн байгууламжууд болон цооногудаас бүрддэг. Цооног гэдэг маань гүний худаг гэсэн үг. Газрын дор нь одоо ингээд 2 цооногийн хооронд одоо нэгээс нь шахаж нөгөөтг нь сорох маягаар олборлдог. Тэгээ уусхан олборлдог одоо нэлгийн шилдэг арга л да. Цооногийн талбайгаас ирж байгаа ураантай уснаас урааныг ялгаад шахаж шүүгээд энэ машинаар ингээд торхон цавладаг. Одоо уран боловсруулах үндсэн процесс маань явагддаг газар байнамаа. Тус үйлдвэрийг бүгд нарийнх Франц улсын хөрөнгө оруулалтаар байгуулжээ. Нийт хөрөнгө оруулалт 240 сая $200 болсон бөгөөд Монгол улсад 38.5 тэрбум төгрөгийн татвар төлж, орон нутагт 5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийжээ. Төслийн нийт хөрөнгө оруулалт 1 тэрбум 77 сая $200 бөгөөд улс орон нутагт татвар төлбөрт 1.2 тэрбум шахам $1-ыг төлөх юм. Энэ нөгөө нэг шар нутаг гэдэг чинь шүү дээ. Нөгөө айхтар яриад байгаа юм чинь. Нэг аюултай гэдэг юм чинь. Нөгөө англиар yellow cake гэдэг чинь. Шахсан байсан шиг. Шахсан байсан. Тэгээ нөгөө аюул шиг байгаа шүү дээ. Торчиг. Энэ ч ихтэй одоо эндээ бол хор байхгүй шүү дээ. Хор байхгүй. Ямар ч хор байхгүй. Хор байхгүй. Одоо цөмийн зэсгийн хинтл энийг яана гэсэн. Энийг баяжуулна. Дэлхийд 5 улсад баяжуулна. Англи 2 P5 гэх цөмийн зэстэй 5 улсад баяжуулаад тэр баяжуулсан нь бол хамгийн аюултай юм. Энэ бол ямар ч аюул байх. Одоо энэ юуг харъя л да. Тийм баг. 7 метр шүү дээ. Тэр хэдгээ зааж юм. 1.95 мав. Тэгэхээр миний сонссноор бол энэ баг Улаанбаатараас бага юм шиг. Байгалийн фонд гэж ярьдаг. Тэгэхээр Улаанбаатарт бол одоо яг байгалийн одоо дэвсгэр микринг бол 18-аас 20 микрингийн цагаал байгаа. Гэтэ яг хоттой Улаанбаатар хоттой хөлийг зогсож байгаас хамаагүй бага байна гэсэн. Одоо бүр ингээ хүмүүс яриад байгаа хүмүүсийн одоо нэг иргэний хөдөөний ягаад байгаа чинь өгч байгаа энэ тэргээд яриад байгаа чинь 8,000 10,000 тэргээд бүр ингээ бүхэл одоо явчихдаг. Тэр бол бүр тэ энэ эзэж одоо чи хараад тэр хэд зааж байна. 1.95. Тийм миний ч гэсэн тэг зааж байна тийм юм уу тий. Тэр 1.5 ч юм уу тий. Хамаагүй бага гэсэн. Тийм л залттай юм. Гэж үздэг юм байлээ одоо микроси одоо физикс биш учраас. Дорноговьд ураны үйлдвэр байгуулагдах зургаар тус нутагт амьдарч буй малчтад сөрөг нөлөө үзүүлж байгаа тухай сүүлийн жилүүдэд хангалттай шүүгэж байна. Малчдын гомдлын шалтгаан нь тэднээс мах авдаггүй. Аж ахуй эрхлэгт нь хангалттай дэмжлэг үзүүлдэггүй гэх гомдолд байдаг бололтой. Уран олборлох үйлдвэр хүн малд хортой юу? Ямаач момол гаргаад зайнараа ингээд ингэчлээ, ингээ хорчлоо гэдэг. Энэ бол хуулиараа бол эрх зүйн баримт болохгүй тийм миний ойлгож байгаагаар. Тэр малчин хүн бол тэнд дээж явах ямар ч эрх зүйн акт байхгүй. Хизээ хот руугаа авч явах уу? Одоо тэгээд байгаа Одоо ингээд энэ авто аквад байгаа хүмүүс бол одоо жоохон хатуу хүн хэлэхэд бол хэрвээ одоо ингээд халдварт өвчин тарах тийм одоо янз бүрийн нөхцөл бүрдүүлэх юм бол энэ үл үндэг гэмтэрэг. Тийм учраас малчдаа ингээд бас хэлэхэд бол та бүхэн минь ямар нэгэн өвчний с сэжиг илэрх юм бол мал эмнэлэгтэй л ханд. Тэрийг мал эмнэлэг өөрөө зохицуулна. Одоо яг энэ талаар одоо ойлголтгүй олон нийт гэж ярил л да. Олон нийт иргэдийн хөдөлгөөн бол тэнд маш их цацрагтай байна. Хүнтэйгээ малтайгаа 200 300-аараа хордож ийн гэж байгаа. Илэрсэн тэр зөвгөө дээр нь одоо манайхан маллаа хариулаад тэгээд ер нь явж л байгаа шүү дээ. Тийм олон жил маллаа хариулаад явж ирсэн. Тэгээд тэр одоо ч гэсэн бас тийм байж л байгаа шүү дээ. Тэгэхээр өнөөдрийн зүгээр энэ яригдаад байгаа ялангуяа Улаанбаатартай холбоотой асуудал бол энэ сүүлийн одоо мал эмнэлгийн байгууллагууд засгийн газраас гаргасан ажлын хэсгүүдийн 5 удаагийн дүгнэлт байж байгаа шүү дээ. Ямар нэгэн байдлаар цацраг гэдэгт бодсон ч гэдэг юм уу, химийн бодсон ч гэдэг юм уу, нөлөөний улмаас малд, төлд ямар нэгэн одоо гаж хөгжил байна гэсэн дүгнэлт ерөөсөө гараагүй байгаа. Манай энэ говийн ордууд бол 9 жилүүнд үүссэн. Агуулга нь маш ядуу бага. Тийм ядуу агуулгатай учраас тэр газрын гадаргуу дээрэж байсан
Ер нь бол цацрагийн хэмжээ бол тэнд баг энэ маш бага энэ байхгүй гэхдээ дүүсхүүс нэг 50 микрорентген цагт 60 100 микрорентген цагт газрын гадаргуу дээр байна шүү дээ. Тэр хөхрийн үйлчлэл гэдэг нэг айхтар уусан блийг одоо газар доор уусгаад тэгээд тэр нь ундны усанд нөлөөлөд худагнд нөлөөлөд тэрнээс нь мал хүн уугаад хордож ийн гэж байгаа. Ямар нэгэн хорд байдас эсвэл хор байлаа гэдэг ингэхэд байна шүү дээ. Орчин байж шүү дээ. Ус нь байна, хөрс нь байна, ургамал нь байна. Тэрийг идчихээн, уужээн. Ер нь иймэрхүү гажигтай тугал танаа тэр гардыг. Аминсэр бас гардаг байсан. Нэг хэсэг биш, нэлээд хэсгээрээ л хордож сая одоо хордлого байна гэсэн. Тий. Хөхрийн үйлчлэлээр одоо газар доор ингээд шахаад тэгээд ингээд ундны ус болон одоо бус юм нөлөөлөд байна гэдэг айдас хардлага байна. Яг одоо яг үнэхээр тэгээд байгаа юм уу? Яг ямар процесс явдгийг та тайлбарлаад өгөөч. Энэ модель төр бол ингээд уран байгаа одоо яг нэг хөдрийн биеттэй давхарга маань энд байна тийм ээ. Энд харагдаж байна. Өөрөөр хэлбэл одоо 100 хэлэн. Тийм 70-аас 170 метрийн одоо гүнд энэ одоо уран агуулсан хөдрийн биет маань орштой. Одоо нэг хэрэглээд байгаа ундны ус өндөр л. Тэгэхээр энэ хоёр ус маань болохоор хоорондоо яадаг вэ гэхээр энэ нөгөө чулуулаг үе давхаргаас гадна одоо нөгөө ус үл нэвчүүлэх шавар үеүүдээр ингээд тусгаарлагдчихсан. За тэгээд хоорондоо бараг 100 метрийн зайтай шахуу ийм хол байгаа тийм ээ. Хоорондоо одоо юу байхгүй. Тэгэхээр энэ хоёр одоо эндээс албарл тэгээд энд үйл ажиллагаа явлаа гэхэд энэ хоорондоо холбогдож бохирдох ч юм уу эсвэл эннийх нь одоо усны түвшин багасах ч гэдэг юм уу. Олон нийт ямар ойлголттой гэхээр ерөөсөө энэ бидний хэрэгжилж байгаа энэ ундыг хэрэгжилж байгаа энэ одоо энэ хотын усыг энийг л ингээд хордоол байна гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгээ энэ бол ямар нэг юм байхгүй. Одоо ингээд энэ макет харахаар 170-аас 180 метрт энэ дооргоо уснаас л бид нэр олборлж байгаа шүү дээ тийм ээ. 100% тийм хөхрийн хүчил биш ээ. Энэ бол хамаагүй солруулсан, маш солруулсан хөхрийн хүчил. Өөрөөр аюул бол одоо тийм байхгүй гэсэн. Та хэлсэн чинь нарны заа оройгоор одоо ингээд аккумулятор чинь маш өндөр одоо концентраттай хөхрийн хүчил хэрэгжилж шүү дээ. Нэг зүгээр асуулт байна. Энэ дорногофт гэл 8 үлтэй 2 толгойтой л гарах юм. Яг үнэхээр дорногофт гараад байгаа мó? Энэ ураанаас болоод байгаа. Өнөөдөр хонд манай Монгол улс тэгээд ингэхэд бол нийтдээ нэг 170 гаруй өвчин байна шүү дээ. Мал амтны тий. Шинжилж, хин судалж, хин оншилд, хин бэхтийн зэрэг мал эмнэлгийн байгууллага байж шүү дээ. Хэд хоног өвчлсөн гэхээр өвчнийхэн шинж тэмдэг ямар байсан байт юм бэ? Шинж тэмдэг бол ер нь зүгээр л ийм идэхгүй гөлрөө зогцооддаг байхгүй юу? Яг сайн одоо малаа ажигладаг, малаа одоо мэддэг ийм алчин хүн бол зүгээр сэжигл илрүүлнэ. Тэрнээс үш тэр хүнд бол тэр онцлох юу чадварч байхгүй, онцлох эрхч байх. Бид нар энэ ардчил эдийн засагт одоо хэлбэр талаас шилжихүүл нэг өдрөл явдал байсан шүү дээ. Өмцийн бүх эрх тэгшээ. Ихсаал цугнахыг хэрэгтэй падгээл алгаж өгөхөд алхаад хүний социалист биш хүн болтлоо бол одоо дахиад 70-30 жил бид нар одоо их тийм хүчрэгдэхгүй байна тийм үү? Тэд нар чинь зүгээр нэг цаасаараа дүгнэлт хийгээгүй шүү дээ. Дандаа дээжийг аваад газар доор нь очиж задлан шинжилгээ хийгээд тэндээс одоо ямар дээжийг авбал бид нэр энэ сэжиглээд байгаа юмыг зөв дүгнэлт гаргахгүй гэдэг утгаар дээжээ аваад гадаад болон дотооддоо лаборатори лабораторийн шинжилгээд үнэлтээр гаргаж байгаа. Өөрөөр шинжилгээ ярьж байгаа шүү дээ. Тэгээд одоо дэлхийн олон нийтэд дэлхийн мал эмнэлгийн байгууллага бусад байгууллагууд баталгаажуулсан арга зүйн дагуу өнөөдөр одоо тэрэнд зориулсан мэдрэг чанар сайтай багад тоног төхөөрөмжөндөө эсвэл химийн урвалаар ингээд гаргасан дүгнэлтүүд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ 5 удаагийн дүгнэлт гэдэг бол ерөөсөө мал эмнэлгийн байгууллага өөрийнхөө ажлыг хийсэн, хийхдээ бол өнөөдөр ямар арга зүй шаардж байгаа юм, ямар төвшөнд дүгнэлт гаргах ёстой юм гэдгийн дагуу үр дүн гарсан ийм л одоо ажлууд байгаа. Тэр нэг хамгийн хил гаргаад байсан нэг малчнаас тэр Дорногой Улаанбаатархаас малаа вакцинд хамруулаагүй байсан гэсэн дүгнэлт гарсан байсан шүү дээ. Энэ 20 оны засгийн газрын хэрэглэх газраас гаргасан 60 хэдэн хүний бүрэлдэхүүнтэй ажлын хэсэг байгаа шүү дээ. За тэрний юундор дүгнэлтэн дээр байж байгаа шүү дээ тий. Одоо яг тэр одоо ураанаар хордод байна гэсэн айлынх нь бом цусан халдварт гэдэг нь өвчлсөн байна. Тэр одоо өвчлсөн хоёр нь болохтой зэрэг тэр айл өөрөө урдсан сэргийлэх тарилга хийлгээгүй байна гэдээ гараад ирж байгаа байхгүй юу. Тэгэхээр урдсан сэргийлэх тарилга хийлгээгүй байна гэдэг чинь тухайн өвчнөөс хамгаалах хажуугаар нөгөө бусад малуудыг өөр өвчнөөс хамгаалах суур болдог шүү дээ. Тэгэхээр энд бол бас хариуцлагагүй асуудал харагдаж байгаа байхгүй юу. Мал эмнэлгийн арга хэмжээд хамруулаагүй л шүү дээ. Тэр айл хөгжил, урагшилжил байна. Бид хөгжин, ингэхийн тулд эхлээд тарихаа хөгжүүлэх ёстой. 21-р зуунд атомоос айх биш, харин ашиглах ёстой.
манай үндэстний 200 дамнсан тэр одоо үндэстний бодлогын нэг хэсэг бол энэ цөмийн эрчим хүч юм аа. Маш олон хүн бол одоо ингээд цөмийн эрчим хүчнээс цахилгаан эрчим хүч гаргаж авахыг бол ерөнхийдөө их ойлгодог. Нэг л одоо урвал явуулаад тэр дотроос нь цахилгаан гараад байх юм уу? Нэг л тийм л аймаар бөмбөгдөл билээд явчих юм уу? Нэг тийм ойлголттой. Энгүүнээр хэлэхэд бол таач мэдж байгаа. Манай малч чинь нэг юм ярьдаг шүү дээ. Тэр мал төрийн хамгаалтанд байх хэрэгтэй. Та нар хамгаалах хэрэгтэй гэдэг. Тэр бол зөвхөн том агуулгаараа Монголын өмч, Монголын хөрөнгө гэдэг утгаараа явж байгаа шүү дээ. Тийм ээ? Монголын баялаг гэдгээр, өв соёл гэдгээр. Мал амьтны эрүүл мэндийн тухай хуулиндаар энэ 15, 14 дугаар заалтан дээр байж байгаа. Ерөөсөө малчин хүмүүс өөрөө малаа хамгаалнаа. Яаж хамгаалах юм? Ажиглан бүх одоо тэжээлийн бэлэн байлгана, усын бэлэн байлгана, бэлчээрээ ашиглан, хамгаална, малаа өвчнөөс хамгаална гэдэг ингээд бүх үүрэг нь бол энэ дээр байж байгаа. Тийм учраас манай малчид бол тэр хууль зөвхөн мал амьдгийн хууль биш шүү, малчид хамаатай хууль шүү. Тэр мөрдөж байгаа гэж хэлмээр байгаа. Бороо ганц нэгэд усах нь сайхан, борог өвс норсон байх нь сайхан, хаврын цас гэр рүү урсах сайхан, хаан ихтэй шууд ганганах сайхан. Үдшийн бүрийгээр ирэх сайхан, үүрийн гэгээгээр явах сайхан, өнгөд дэлхийн уяран уйлмаар сайхан, өргөн хорвоон дуулан жаргамаар сайхан. Их нутаг минь шүлэг шиг сайхан, их орон минь дуу шиг сайхан, эргэх 4 цагт амьд явах сайхан, ирээн цавд бороо орох сайхан.